За баярлалаа. Тэгэхээр би хэлцэж байгаа асуудалтай холбогдуулаад 2 зүйл асууя гэсэн өмнө нь гүшүүд асуугаад хариулт гарчлаа. За ер нь монголчуудын энэ эрхэлж байгаа мал аж ахуйн үйлдвэрлэл чинь өөр юм гэсэн юм онцлог байна шүү дээ. Цаг хугацааны хувьд, удирдлын хувьд тийм учраас цаг хугацаагаа нэлээд тооцож үзэх ийм шаардлага байгаа. Энийг нь одоо төрийн байгуулалтын байнгын оройн ажлын хэсэг анхаарна үзээ гэж. Тэгээ үүнтэй холбогдуулаад би юу гэж хэлэх гэж байна вөхөр зэрэг энэ байгалийн гамшигт үзэгдлийн тоо давтамж, эрсдэл, учруулах хор холбогдол гэдэг чинь дайктер нэмэгдэж байна шүү дээ. Тэгээ энэ жилийн хувьд одоо зуд турхан гэж аюул болж байна. Тэгэхээр энэ ер нь энэ уламжлалт мал аж ахуй энэ монголчуудын Монгол улсын бүрэн бүтэн байдал, аюулгүй байдал, тусгаар тогтнолын одоо баталгаа болсон үндэснийхээ өв соёл уламжлалыг одоо хадгалж авч явж байгаа энэ мал аж ахуйн салбар малчин түмэн рүүгээ хандсан бодлогоо бид нэн дарив одоо их хурл анхаарч үзэх ийм шаардлага байна. Их хурл дээр их хурлын даргаын өгсөн чиглэлийн дагуу явагдаж байгаа малчин өрхийн нэгдсэн холбоо энэ холбооны эрхцүү байдлын тухай хуулиа одоо энэ хаврын шууд жуулганаар нэн дарив батлах хэрэгтэй байна. Би энийг яагаад хэлээд байгаа юм гэхээр зэрэг ер нь бол нэг энэ эрсдэлтэй байгаа олон хүчин зүйлүүд байгаа учраас энэ мал аж ахуйн салбарын нэг бүхэлд нь одоо нэг цогцоор нь бодлого гаргах нь яахгүй бол болохгүй байна. Бид өмнө нь Монгол мал хөтөлбөр малчтын талаар төрөөс баримтлах бодлогын одоо томоохон бичиг баримтуудыг гаргаж энэ бодлогыг одоо хэрэгжлийг хангаж ажилласан. Ямар ч байлаа гэсэн 10 гаруй жил тодорхой хэмжээнд үүргээ гүйцэтгэсэн. Одоо нэгэн хугацаа дууссан байгаа учраас дараагийн цогц бодлогыг яаж авах юм бэ? Энэ талаар одоо тодорхой ажил арга хэмжээ зохион байгуулахгүй бол болохгүй байна. Хамгийн сайн зүйл бол манай Хэнтэй аймгийн юун дээр байна шүү дээ. Баяуваасам гэж улсын тэргүүний баяуваасам гэж төрийн үйлчилгээний гавьяат ажилтан Баянмөнх агсан одоо даргалж ажиллаж исэн ийм сум шүү дээ. Тэгээ уламжлалт 10 дахь тогтолцоонд оруулаад ингээд малчад одоо хөдөлмөрөө хөрөнгөө хоршдог эв хүчээ нэгтгдэг ийм сайн зүйлийг улс орон даяар одоо бий болгоцсон бэлгийн жишээ байгаа. Сая бид нар одоо очиад уулзход бол сумын засаг даргын тамгын газрын дарга Сарантуя одоо энэ хүндрэлтэй байдлыг даван туулахд бол одоо 10 дахь тогтолцоонд оруулсан энэ малчтын хоршоо хөрлөл бол үнэхээр одоо том чухал үүрэг гүйцэтгэж байна гэж ингэж одоо бэлгийн жишээ хэлж байгаа. Тэгэхээр одоо ингээд амжиргааныхаа хөөсрөө салсан малчтын асуудлыг одоо энэ мал аж ахуйн салбар руу яаж хандах юм бэ? Одоо олон малчтай хүмүүсүүд бол санал онлоо тавьж байгаа. Энэ мал аж ахуйн салбарыг дэмжих, малчтаа дэмжих, одоо хашаа ороо нэг бэхлүү сайн хашаа ороотой байх, хадлан тэжээлээ бэлтгэх, энэ хөрөнгө санхүүгийн одоо баг хямд ийм их үсрээр одоо хангаж өгөөч гэсэн энэ тодорхой саналуудыг хэлж байгаа. Тэгээд энэ бэлчээртэй холбоотой, усчлалтай холбоотой ийм цогц асуудлууд бий. Энэ хэрлэн говь төсөл гэж одоо яриад байгаа. Энийг одоо эсэргүүцдэгэд намайг одоо 10 гаруй жил над руу гүтгэлээ дайрлаа. Энд чинь эсэргүүцэх биш. Эний чинь бүр хөвөлн дэмждэг ийм хүн шүү дээ. Урт нэртэй хууль батлаад энэ Монгол орны одоо ОН сав, усны их бүрдэх хэсэг, усан санхүүхийн газрыг бүгдийн хамгаалтанд авсан. Энэ уул уурхайн компаниудыг одоо энэ усны ихэн дээр сав дагуу ухаж ирсэн алтны компаниудыг одоо бид бүрэн хэмжээнд за хариулт авчаад нөхөө. За асуултаа гүцчихэд 1 минут нэмж. Бага юм. Одоо бид нар байгаль орчны багц хуйлууд нь өөрчлөлт оруулад Монгол улсын хэмжээнд 21 одоо сав газрын захиргаачийн төсөвтэй оромтоотой зөвхөн одоо тэр голынхаа сав газрын асуудлыг хариуцаад ингээд одоо ажилдаг ийм тогтолцоор бид нэр оруулсан шүү дээ. Энэ хэрлэн говь төсөл яригдхаас өмнө одоо хэрлэнгийн одоо тэжээж байгаа мөрөн цэнхрийн голууд дээр чинь бид нар одоо усан сангуудыг хөв зөөрмүүдийг байгуулад ингээд хэрлэнгийн чинь тэтгэх тэжээх ийм ажлыг чи бид нар хийгээд энэ газрын гадаргын усыг чинь хоригдлуулах ийм ажлуудыг одоо хийгээ үр дүндээ болоод ингээд явж байгаа ийм ажил байгаамаа. Ер нь бол Хэнтэй Дорнод энэ Сүхбаатар гурван аймаг бол энэ одоо 30 жилийн хугацаанд энэ уул уурхаан хариуцлахгүй уул уурхаан дайралтаас бол
одоо бид 20 гаруй жил одоо тэмцэл зүтгэж ийж нэлээн хамгаалж үлдсэн. Ингээд одоо Улуурхан энэ байгалийн баялагыг тонон дээрэмдэг гадны дотны одоо шунал төлөвлөлүүд одоо ичвчтэй нөгөө үлэг дайрлаг өтгөлөг доромжллоо одоо хилсэн байна лээ. За ойлголоо энэ эрх хаврын чуулганаар хилцэх асуудалд орсон байгаа бачаарал гүшүүн. Бачаарал гүшүүн. Байгаль орчин өмсөдөө ажхан байнгын орон даргамыг анхаарч яар уучлахтлаар ажиллаж байгаа. Тэгээд ер нь яг энэ мал аж ахуйн үйлдвэрлэлтэй холбоотойгоор сонгуулийн хувьд ч хөдөө орон нутгийн сонгуульчинтай уялдах ёстой талаар бас цааш тийм шийдэлч гэсэн анхаарал зүйтэй